За, хурдын нөгөө одоо дотгоо оруулъя. Одоо дотгоо 7 давхар, 7 давхарт ийм 70 м квадрат байр. За, үүдээр орж ирдэг угаасаа зохион байгуулалт адилхан шүү дээ. Гол юм нь тавилга нь бүтэн үлдчихээ сая. За, үүдний шкаф, үүдний энэ хөлийн хэсэг. За, тэгээ ийшээ ороод 0 давхар 0 нэм хаа шилэн хаалт хийсэн юм байна. За, энэ дээрээ бас нэг юм тавиур хийсэн юм байна. За, энэ их том буйдан. За, ер нь өнөөдөр юм одоо тавилгын баг тавьсан тэрход энэ ингээд герман автомгаар хийсэн том стенд. Тэгээд чүүл, хөшиг, энэ хамбаа хөшиг байна. За, тэгээд энд ер нь хөөрхөн том буйдан байна. За, тэгээ энд 6 7 оны суултал ширээ байна. Галтгооны тавилга бас мөн юм. Тэг мөн авжуурал бүгдээр үлдчихэж байгаа. Тэгээд энд болохоор за Hitachi брендийн хөргөгч. За, энэ юунууд нь тэгээд Samsung-ийн плитийг, Bosch-ийн